Энэ эрдэнсийн сангийн тухай хуулийн маань цар хүрээний тухайд асуух гэж байна л дээ. Энэ чинь Монгол улсын эрдэнсийн сангийн тухай юу? Монголын төрийн эрдэнсийн сангийн тухай юу? Яг одоо энэ хуулийг зүйл заалтыг нь уншихаар Монгол банкндаар болоод Монголын одоо музей энэ төр татгалагдах хутдаж авсан төрийн өмчлөлд байгаа төрийн эрдэнсийн сангийн тухай хүрээнд байх шиг. А яагаад ингэж асууж байна вэ гэхээр Иргэд аж ахуй нэгжлэр байгаа тэр хүмүүсийн өмчлөх хэрэгтэй тэр эрдэнэс тооцогдох зарим хүмүүс эрдэнэс гэдгийг ч мэдхгүй байгаа тэр зүйлсийг энэ хуулийн хүрээнд хийдэд мэдээллийн чанартаагаар энэ төрийн өмч биш гэхдээ Монгол улсын иргэн дээр байгаа эрдэнэс юм аа. Магадгүй тэрний тэр хамгаалах хадгалалт магадгүй иргэнд илүү мэдээлэл өгч тэрийг эрдэнэс гэдгээр нь ойлголцож бүртгэж явах асуудал цаана байх шиг. Ийм учраас энэ төрийн эрдэнсийн сан хэлбэртэй болчиход байгаа юм шиг дээр нэг тайлбар өгөөч. Надад бол илүү улсын эрдэнсийн сан гэд нэг өмчт чинь өмчлөх ашиглах эзэмших гэж харилцаа байдаг шиг энэ өмчлөх аль эсвэл ингээд бүртгэлийн зохицуултуудтай байж болох юм шүү гэсэн санаанаас л асуудаж юм л да. За сандгийн баримтлагч шин хуу санаачлагч асуулт байна. За эрдэнэсийн сангийн тухай хуулийн 1-р зүйл дээр хуулийн зорилт маш тодорхой бичигдсэн байгаа. Энэ дэр энэ хуулийн зорилт нь Монгол улсын эрдэнэсийн эх нөөцийг хамгаалах, төрийн эрдэнэсийн сан цаашд эрдэнэсгэх, тийм үү? Төрийн эрдэнэсийн санг эрхлэх, бүрдүүлэх, хамгаалах, арвижуулах, уул сангаас хөрөнгөүлгэнд оруулах, захиргаанд зарцуулахтай холбогдсон харилцааг зохицуулах дорчно гэж. Тийм болохоор таны одоо хэлж байгаа тийм үү? Улсынч, төрийнч одоо эрдэнэсийн сангийн үйл ажиллагааг энэ хуулиар зохицуул. Өөрөөр хэлэх юм бол төрийн эрдэнэсийн санг болвол тийм үү? Монгол банк дээр хадгалаад, хамгаалаад, бүртгээд, үнэлээд ингэж явна. За иргэд болон аж ахуй нэгжүүд төр байж байгаас эрдэнэсийг бол энэ хуулиар зохицуулнаа. Энэ хуулиар зохицуулна. Иргэдтэй тохиролцоод эрдэнэсийн санд хадгалуулж болно, хамгаалуулж болно. За энийг аа тийм иргэд өөрсдөрөөс хадгалж болно, хамгаалж болно. Гэхдээ Монгол улсын төрийн эрдэнэсийн санд бүртгүүлээрэ. Одоо манай иргэд маань эрдэнэсийн санд бүртгүүлчих юм бол улс сураагаад авчих юм шиг. Ойлгоод одоо эрдэнэс тийм үү тосгоо үнд одоо бүтээлүүдэд нуудаг тийм үү олон нийт ил гаргадаггүй юм асуудал байдаг бол энэ бол тийм иргэд дээр байж болно. Иргэд хэрэв хүсвэл төртөө тохиролцоод энэ эрдэнэсээ төрд хадгалуулж болно. Хүсвэл төрдөө худалдаж болно. Эсвэл иргэд маань тийм үү төрдөө бүртгүүлээд өөрсдөө хадгалж хамгаалж болно. Энэ бүх асуудал энэ үү зохицуулж байгаа. За мөн одоо иргэд маань өөр төрөй байгаа хосгүй одоо үнд бүтээл гэдэг юм уу эрдэнэсээ бас тийм үү мэддэггүй үнц нь мэддэггүй байх юм бол энийг бас зохицуулж энэ үнц энэ эрдэнэс мөн байна биш байна. За мөн одоо бас яг ийм бүтээлүүд ингэж таа мань гэдэг дээр бид энэ хуулиараа бас эрдэнэсийн сангийн одоо үүсгэслэн гаргах олон улсд болоо дотооддоос тодорхой үүсгэслэнүүд гаргаж үнэхээр одоо эрдэнэс гэж үүнийг хэлдэг юм байна. Үүнтэй дүүцхүүс одоо бүтээл одоо эрдэнэс над дээр байгаа байхгүй гэдэг мэдээд цаашдаа ингээд энэ харилцааг ил тод зохицуулах бололцоо боломжийг энэ хуулиар нээж өгч байгаа. Урд нь эрдэнэс хэрэг дандаа хаалттай юм шиг ил гарчих юм бол хураагаад авчих юм шиг ингэж ойлгодог гэсэн энэ хуулиар үндсэндээ илүү одоо уян хатан нээлттэй зохицуулалтаа иргэд маань. За 83 нэгтэй юм дээр хэлгэж. Одоо хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа 1994 онд батлагдсан эрдэнэсийн сангийн тухай хуулиар түүх соёлын хосгүй үнд болон үнд зүйл эрдэнэс гэдэг тодорхойлолтод багтж байгаа эд зүйл эзэмшигч нь тухайн өөрийн эрдэнэсээ Монгол банкны эрдэнэсийн санд одоо заавал байлгах үүрэг хүлээж байгаа. Энэ нь болохоор тухайн иргэн өөрийн өмчлөлт байгаа эрдэнэсээ алдчихгүй гэдэг болгоомжлолын үүднээс л эрдэнэс бол Монгол банкн дээр эрдэнэсийн санд бол төвлөрөхгүй байгаагийн бас нэг гол хуулийн учир шалтгаан байгаад байгаа. Тийм учраас энэ шинжилсэн найруулгад дээр Монгол банкны эрдэнэсийн санд тухайн эрдэнэсийг өмчлөгч иргэн эрдэнэсээ хадгалуулах зохицуулалт орж ирж байгаа. Хадгалуулж болно гэж байна. Тэгэхээр Монгол банкн дээр байгаа эрдэнэсийн сандар бүх нийт иргэдийн өмчлөлт байгаа эрдэнэс бол цуглараад энэ нь илүү одоо зохион байгуулалтаар бүртгэлтэйгээр үтсгэлэн одоо яармаг хэлбэрээр олон нийтэд хүрэх боломж бол нэгдэж байгаа. Мөн энэ хуулийн дээр бол Монгол банк засгийн газарт хандан засгийн газар буюу соёлын асуудал эрхэлсэн төрийн захиргааны байгууллагад хандаж Монгол улсын нутаг дэвсгэрт байгаа нийт түүх соёлын хосгүй үнд зүйл соёлын үеийн талаар мэдээлэл хүс бүрэн эрхийг бол олгож өгсөн байгаа. Энэхүү үйл ажил бүрэн эрх олгогдсноор эрдэнэсийн сангийн бүртгэл эрдэнэсийн сангийн бүртгэлжүүлэлттэй холбоотой асуудал илүү наривчлан зохицуулалтанд орно.
одоо өрхөн гүшүүн сайн буянгийн амар сайхан